За, сайн байцгаана уу? Сайн байцгаана. Hi vlog. Hi vlog. За, өнөөдөр Мега багштай цуг ирсэн байна. Хүй, дахиад эхлэе. За, өнөөдөр төрсөн өдөрт ирсэн байна. Манай Темка дүүгийн маань баг охин болох Ивэлт гэдэг нэг зүүн бацаан байгаа. Тэгээ ирээдүйд бас энэ бичлэгийг үзээд нэг BT-даас энэ төрсөн өдрийг, айгуу 4 насныхын төрсөн өдөр, тий. 4 насны төрсөн өдрийг бас ингэж тэмдэглэж ирсэн шүү гэдэг тийм бичлэг явж байна. Yes. Yes. Төрсөн өдрийн мэнд чамд одоо л жоохон дургүй байгаа шүү. Яа, тэгэхээр чи бүх юмыг хүчилж ид гэсэн. Тийм бацаан шиг санагдчихээн. Хувь даагаасаа сайн сураарай. Аа, нэр ярьдаг. За. Ирсэн байна. Хуран цугларсан хүмүүсийг харуулах гэж байна. Камер эргүүллээ. За, манай сард 8 сая төгрөг авдаг Батбаярын шинэ хоёр. Оо, тэгжиж юм чинь ирээдүйд сайн хандах байхгүй юу энэ юм. Ивэлт чинь. За, яг одоо ивэлт бацааны ирсэн манай Дакондагийн гэр бүлийн хүмүүсийг харуулж байна. Миний зүүн суундаа. За. Миний зүүн сууны суундаа төгсөгч. Аманда мэнтэр. Төгсөх өнөөдөр юу хийж байгаа вэ? Аа, гайхалтай. За, Экогийн дүү явж байна. За, энэ бол Батагийн эхнэр байна. Шинэ мөн байна. Шинэгийн гэргийн байна. Мөн байна. За, манай олимпийн мөнгө медаль гоё дэмжиж болор ирдэ. За, өчтөр ганцаараа тоглолт үлдсэн бэлэг сайхан юм. Хүмүүсээ нөгөө хойшлоо харуултаас дараа нь хэдэн жилийн дараа үзсэн юм шүү. Наруто style шүү. Ямар style вэ? Наруто. Ой. За, битэр зөөрөө худлаач явж байгаа юм биш. 10 жилийн дараа яг л энэ хэвээрээ. Яа яа яа. Жохон жохон булчингийн мас авсан л та. Энэ жоохон урдсан байж магадгүй. Одоо тэгэж юм шүү. За, home tour хийх үү? За, тийм. За, шууд галтгооноос эхэлцгээе. За, ингээд birthday. Сайн сайн аа. Яна ингэж л байлаа. Би ч гэдэг. За, ингээд манай нөмөө Яах юм бэ, би ч гэдэг. төрсөн дүүн гэдгээр Одоо бид мэдж байгаа. Тэ. За, тэгээ юу шүү, энэ хараа. Одоо 4 настай, тий, магадгүй 10 жилийн дараа үзүүлээс 14 жилийн дараа. 14 жилийн дараа үзүүлээс сонирхолтой байж магадгүй. За, сонирхолтой зүйл. Яах юм бэ, би юм бэ? Өдрийн минь дөрөя. Чамд жоохон happy юм шиг байна. За, одоо after чи after чи. За, давна. Аа, за. Ирцэн үү? За, юу хийж байгаа юм бэ? За, арай ялах юм лээ. Арай ялах юм. Ирээдүйд 10 жилийн дараах дүүдээ хандаж хэлэх үү? 20 жилийн дараа юу? Энэ жилийн дараа чи би ч одоо 30 гарцлах юм байна. Дүүдээ юу? За, тэгээд мундаг сайн хүн болоорой л гэж. Аа, зөв хүн болоорой. 10 жилийн дараах энэ өдөр яг ямар зүйлийг бэ? Оо, сав. Би амар хувцал өгöd юм. Хослолч өгөө. За, тэгэхээр 10 жилийн дараа. Лүви лүви. За, сайн сайн аа. За, 10 жилийн дараа ирэх шүү дээ. Мэд үгүй. Өдрийн минь да. За, тэгээд 10 жилийн дараа ирсэн. 28. Оо, за, тийм шүү дээ. За. Bye. Яа. Аа, сайн байцгаана уу? Аа, тэр нэг өдөр туслах авч үл. Ки. За, юу гэж байгаа юм бэ? За, одоо карбонарынхаа бахын нэгжтэй одоо нэг закус тавих гээд гахаа утсан баг шүү. Чин да. За. Энэ юм шиг явж байгаа шүү. 10 жилийн дараа охиндоо хараад 10 жилийн дараа аав нь ямар ч сан охиныхоо төлөө чадал хичээж байгаа шүү. Миний охин тэг 10 жилийн дараа аав нь хичээгээл болж юм. Тэгээд айгүй мундаг хичээнэ л хичлээ да. За энэ үеийн цаана асар олон удаа үзэж байгаа тий. За баярлалаа. Ирээдүйд ресторантаа болоод бас яваад дэмжин шүү. За баярлалаа. Манай ресторан Хийх шүү гэж. Энэ бол мөнгөөр хийнэ. Би ч За next. Дэж Жон байж байсан. Энэ юм шиг үйл байгаа шүү. 10 жилийн дараах бичлэгийг хүүхдүүд нь үзүүлээд хандаж ирэх. 14 настай юм шүү дээ. Миний охин найз залуутай болсон уу? Аа тийш. 14 настай байна те. Аа. За юу яах вэ? Би бүр амар За одоо ийм байгаа ирээдүйд ямар уйлах гээд байна. Аа. вэ? Болцтой яг чин сэтгэл юм байна. Тийм үү. Би яг нөгөө бэчат хэлье. Би яг тархиндаа нөгөө салаад байгаа надад. Одоо ч үгүй чин сэтгэл чинь гэж. Жон байж хэлье нэр үсэ. Эхний хөтлөө. Жон байж хэлье. За за окей. За шууд эндээс шинэ ах хэлчихлээ. Хэлцээ. За хурд. За. Дүүдээ. Дүүдээ зориулаа үг гэлээ. За. За тэг хараач. Энэ ивэлтэд зориулсан бичлэг шүү заяа агааны. Тэгээд 10 жилийн дараа үзүүлэх гээд байгаа. За ивэлтүүд 10 жилийн дараа юу гэж хэлэх вэ? 10 Дөрвөн өдөр энэ дөрвөө биш. Тэгээд дүүдээ хандаж хэлэх юм байна. Хайртай шүү. За одоо гоё юм юу гэж байлаа. Агаан жоохон байж байгаа чи заяа өрөөгөө танилцуулдаг шүү за. За окей. Тэр ба. Сүмэр шиг надад. Манай За гэртээ үлдээж авч байна. Манай Ольга Темко. За эндээс за эндээс. За илгээс илгээс. За сайн байна уу гэхээр бас хүүхдээ адилхан унтж байна. Гурав дахь нүсийг үздэг. За 10 жилийн дараах ирэлт үзье. Яа, тийм үү. Тэгэхээр чи хэдэн настай 14-тэй болсон. Яг өсвөр үе охин болсон. За. Хэцүү дээ. Юу гэж юу гэж хэлгөө? За ерөөсөө нэг амтлах хэрэгтэй. Аав шиг хүнжлэг болоорой гэх. Өсвөр өдрөөр 10 жилийн дараа хэлээ одоо хэлчих. Хэлчихье. Тийш үү. Өөрөөс нь асууж өгөх юм. Чи одоо Би өөрөө 14-тэй хүртэл юу гэх юм. За магадгүй миний охин байсан байна. Гэж хэлээж авах юм. Юу их хоёроо санал болгооч. Мэдэхгүй юм. Чи өөрөө тэр ямар төвшөнд очсон байх вэ? 10 жилийн дараа бол төвшин өндөр л байна л да. Энэ бол асуудал их болсон байх вэ? Мөнгөндөө ч голно шүү дээ. Ер нь жоохон мөрөөдөл талдаа бол гоё болсон байна. За нэг мөрөөдөл рүү тэр үед яг мөрөөдөл рүү чиглэсэн том хөрөнгө оруулалт хийх юм. Тэ? За амлалт шүү. Одоо ивэл дөрөв сууж байгаа тий. За ивэлтээ төрсөн өдрийн минь төргийг өөрхий хичээсэн. За. Баярлалаа. За баярлалаа. Өөр юм хэлэх нөхрөөс чи авсан. За. Сайн байцгаана уу? За мундаг хүн болоорой тий. Төрсөн өдөр дээр нь ирсэн байна. Тэгээд мундаг хүн болоод мундаг хүн болж төлөвшөөд Монгол их орныхоо нэр төрийг өндөр түгэж яваарэ гэж хүсье. За баярлалаа. Тэгээд 10 жилийн дараах юм бичлэгийг үзүүлэх гэж байгаа байхгүй. Ааха. Тэгээд бас тэр үед нь хандаж Тэр үед нэ. Тий. Аа хан одоо хөгшөрцөл ах байх та. Тий тэгээд Дүүдээ сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж дөө. Тэгээ урлаг, сурлаг бүх зүйлд нь сайн сайхан бүхнийг хүсье. Баярлаа. Баярлаа. За. За хандаа. Надаас ирж явах гэдэг. За, сайн байна уу? Оо тийш дээ өнөөдөр нэр ивэлтэн төрсөд шүү дээ гэж тэ. За, ивэлтүүдээ төрсөн өдрийн минь төргий. Тэгээд ирээдүйд мундаг хүн болоорой гэж өсгөр нэ ахна. Таны хувьд мундаг гэдэг тодорхойлох. Мундаг гэх юм бол одоо одоо хулгай биш хурдан гүйдэг нь мундаг бах та тэ гэж тэ. Хурдан гүйдэг гэж юм. Гүү ер нь л тийм одоо юу гэх юм бэ? Үүштэй зүгээр яг тодорхойлолтод тодруулж байгаа. Яг л зөв хүн болоорой л гэж аахгүй тэ мундаг гэдэг одоо юу гэдэг зөв хүн болоорой л гэсэн. За баярлалаа. Баярлалаа. За манай мөнгөгийн эхнэр бас нэг беби доо уулзч. За Мига. Нөө өрөө танилцуулъя. За let's go. Home tour. За ер нь бол за өнөөдөр анх удаа гарсан. Yes. Ер нь бол анх орж ирээ шууд төөрсөн. Тэгээд хоёр найз маань ер нь бол айгүй мундаг бас хүүхдүүдийн хамт айгүй сайн хичээж байгаа ийм гоё гэр бүл байна. За тэгээд өнөөдөр төөрдөг байшин. Йоо яг тэгээд. За энэ kindergarten. Бүгдээрээ цэцэрлэг орё. За энэ ч цэцэрлэг байна. Төрсөн өдрийн эзэн. Хөөе чи юу н юу наацаа гэж болохгүй. Ваа. Юу. Наа чи за ярьсгооч энэ чи ярьсгооч. За гүнж Францис за нэг ярьсгооч. 10 жилийн өөртөө зориулаад үг хэлээрэй. Сайн уу? За за. Хай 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 хайтаж өгч. Яна чи яа юу? Сайн уу? Хүмүүс гоё билүү гэсэн. Дэлгээч өрнө. За өглөө. Аа, ивэлтүүдээ төрсөн өдрийн минь гэх юм бөөнд энэ төгсчөөд хэлээд байна. За бөөнд явчих байгаа. Ивэлтүүдээ төрсөн өдрийн минь хийгээд. За дахиад нэг хэлж. 3 2 За энэ бол завгүй байна. За ишээ. За дараагийн өрөө. За ярьсан авч. За үгүй юм. За Олимпийн мөнгөн медаль барьж ирсэн. Ямар ч гоё. Өстой гоё юм байна. Одоо тэгж байгаад шар медалийг барьж үзсэн шүү дээ. Миний дүү тэгээд 4 жилийн дараа шар өнгөтэй болгоод аваад ирсэн. Энэ ингэж байгаа шүү. Одоо ингээд ивэлттэй ингээд хандаад хэлэхгүй байгаа хэлээд тэгээд мөн бас 10 жилийн дараа үзүүлэх бичлэг гэж бодож байна. Тэгээд хоёр талаас нь та нэг яриад юм гараад байна. Медаль сонирхол зүгээр ирдэ. Охины маань төрсөн өдрөөр ийм гоё медаль ирээд тий ёстой гоё юм байна. Ямар ч гоё хүнд үүд юм чи Олимпикт ч арай өөр үү. Дараа нэг барьж үзнэ. За та ивэлтэд төрсөн өдрийн За тий охиндоо за охиндоо бол одоо төрсөн өдрийн мэнд хүргээд төрсөн өдрөөр ийм гоё мөнгө Олимпийн мөнгөн медаль өгöd байсан. Миний охин тэгэхээр одоо мөнгө шиг ядалцаж явах юм байна. За охиндоо тэгээд тий. За өөр хэлсэн юм чи тий одоо тэгээд. Агаар нэгэ. За за. Үгүй ямар сони өөдөөс мөх ингээд юм хараад ах чинь та нар. За та нартай ч гэсэн бүгдэнд нь сайхан ийм сайхан амжилтыг дагуулж ирж байгаа. Тэгээ одоо анхдагч нь одоо манай Өхөө маань байна. Тэгээд одоо анхныхаа дөнгөж 3 олимпиад та нар чи ороод л анхных дээрээ сайхан амжилттай байр ирлээ. Тэгээд 3 дахь дээрээ сайхан алт мөнгөн медальтай ирсэн. Өстэй богц дүүрэн мундаг сайхан. Тонтогийн хүүхдүүд та нар минь ч өөрсдөө хоорондоо ивэлтэй их сайхан байдаг. Тэгээд энэ сайхан бүгдэнд нь одоо ёстой бүгдэнд нь өөрөө шинээдээ шинэ миний маань өнсөлөөгүй л ээж нь одоо. Дандаа хүүхдүүд маань ээж штэ ингээд ээж хүүхдүүд маань тий. Тэгээ гоё юм гоё юм одоо тэгээд ямар ч гэсэн эхлээд энэ олимпийн аваргуудаа баяр хүргэе. Та нартай бүгдэнд нь амжилт хүсье. Дахин дахин олон гэр бүлээрээ ийм ойр дотн сайхан гэр бүл байж байгаарай. Миний охины төрсөн өдөр бас болж байна. Эвэл охиндоо. За тэгээд ээж аавдаа инрэлтэй, эмээ өвөөдөө ачтай, эх орондоо ихийг бүтээсэн эрдэм номтой сайн хүн болоорой л гэж өрөөе дөө. За ямар гоё юм бэ энэ. За өөр юм байна. За одоо ийшээ toilet restroom. За дараагийн өрөө маань. Одоо ийшээ toilet restroom. Тэсээ сүйцэн байна. Хил дахин том болцсон байх уу? За лээсэн бич гарч тийм үү? Йоо, за 10 жилийн өмнө ийм байсан. Одоо ч гэсэн ийм л байгаа. За окей. За ийшээ орж үзэх юм ямар. За. За энэ энэ баг агуулах юм шиг. Өө энэ хичнээн бие байг байгаа юм би энэ чи. Ажлын өрөө, агуулгын өрөө. Тийм баг. Тийм би бол ингээд олимпийн малгай шүү дээ тийм чинь. Дэгх залж. 10 жилийн дараа миний муу найз ингээд Маах нүг удаагүй ахаа юм чинь. Харин тийм байна тийм хэлсэн. Үгүй бол чи аим муухай шүү. Чи яг манай агуулах байгаа шүү. Харин агуулах өрөө. За. За. За энэ бас нэг өрөө. Аа за угаал өрөө байгаа. За. За тийшээ галтгоогоор цааш явах уу? Зайсан богд бол харуулъя. За. Оо энэ чи бас нэг мама унтчих. Яар хөрх юм бэ? Энэ бас нэг сүмэр шиг. За өнөр бол ингэж харагдаж байна. Энд ч одоо бүгдээрээ таквондо хүмүүс өстэй тийм шүү дээ. Таквондо ч юм. За дараагийн юм сүүн цацал гэдэг нэрээр алдартай. Манай дээг ихч мөр. Яа. Багш нарын багш гэдэг байгаа байхгүй юу? Багш нарын багш. Шууд орж ирэх үү шүү. Орж ирэх үү шүү. За. Дээг ихч ирэх гэх. За энэ өдрийн мэндийг хүргье. Сүүн цацал гэрийнх нь. Аа за гэр бүлээр явж байна. Шууд дээрслэг гарч байна. За сайн байна уу? Мэдээж өсвөр дээр нийсэн танд баярлалаа. Тэгээ хандаж идэх үү? Гэж шүү хамаагүй. За ивэлттэй төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайн хүн болж эрдэм номтой аав ээжтэй ачлалтай эх орондоо хэрэгтэй хүн болоорой. 14 настай та тэгээ ахлын нэг 8 9 дугаар ангийн өхөд л ээж штэ нэг өөрийгөө олохгүй л. Өөрийгөө юунд дуртай болох нөө тэ тэр үед бол өөрийгөө олцсон л ээж байгаа хта. Амар өндөр харагдаж байгаа гэсэн юм жижигхэн шүү. Нэг иймэрхүү шүү нэрээ. Мэдхгүй. За сайн байна уу? Тэрэг юм уу? Нэргсээ. За яг тийм. За ярьцлага өгөөрэй. Сайн өгч. Хай хай. Хөөс төрсөөд гэсэн чинь нэр торт байхгүй юм шүү дээ. Түрүүнд үлдээсэн юм уу? Ха? Түрүүнд үлдээсэн юм. Гоё. Төрсөн өдөр гэсэн чинь торт байхгүй шүү. Төрсөн өдрийн торт нь өглөө. А, хийцэн юм. Хийцэн юм уу? Үлээсэн юм.